Сайн байна уу? Намайг Sherman Chow гэдэг би Хонконгийн Island ECC чуулганд илгээлтийн пастораар үйлчилдэг. Би энд үйлчлээд 10 жил болж байна. Миний хайртай гэргийг Becky гэдэг бид 3 хүүхэдтэй. Саяхан бид 3 дахь тижээр амтнаа үрчилж авсан. Тэгэхээр би ижил тооны богино үстэй өөрийн хүүхдүүдтэй мөн үсэрхэг тийм 3 хүүхэдтэй л гэсэн үг дээ. Тэгэхээр Island ECC дэх миний онцгой үйлчлүүдийн нэг бол альфа хийх байдаг. Намар хавар гэж жилдээ 2 удаа хийдэг. Бидний хувьд хинбэ гэдгийг альфа маш томоор илэрхийлдэг. Энэ бол үнэхээр хүмүүс Есүсийн сайн мэдээг сонсох түлхүүр арга барил юм. Түүнчлэн нэг онцгой зүйл гэвэл биднийг баптизм хийх бүрт маш олон хүмүүс альфа бол тэдний итгэлийн амьдралын хувьд чухал шат эргэлтийн цэг байсныг онцолдог. Тэгэхээр би яг одоо чуулганыхаа 2 дугаар давхарт байна. Энд бид голдуу танхимын альфа хийдэг юм. Та магадгүй энэ эсхийг харуул уламжлалт чуулгантай огт адил харагдахгүй. Бидний зорилго анхнаасаа л тийм байсан юм. Бид үүнийг өөрсдийн найрсаг байдлын илэрхийлэл болохыг хүссэн. Бид хүмүүсийг найрсаг болон энгийн байдлыг биднээс мэдэрч тэдний уламжлалт чуулганы талаарх ямар нэг буруу ойлголтууд нь тэднийг сатааруулж саад бэрхшээл бүү болоосаа гэж хүсдэг. Тиймээс та харж байгаах бидэнд энд кофений булан байна. Хүмүүс халуун уух юм. Хөнгөн зууш аваад суух юм уу цуглаанд аваад ордгоо. Мөн энэ газартаа бид даваа гарагийн оройн альфагаа хийж хамт хооллдог. Энэ үнэхээр гайхамшигтай халуун дулаан найрсаг орчин манай даваа гарагийн зочдод бүрдүүлдэг гэж боддгоо. Харамсалтай нь бид бүгдээрээ л энэ цагт биечлэн альфа хийх боломжгүй байгаа шүү дээ. Гэхдээ бид альфаг цахимаар хийхэд хэрхэн найрсаг орчин бүрдүүлэх арга замуудыг суралцсан шүү. Тиймээс 4 тигийн талаар сурсан зүйлээ хуваалцахыг хүсэж байна. Тэдгээр нь багийн ажиллагаа, цаг барилт, сургалт болон шилжилтүүд юм. Эдгээр 4 тийм найрсаг байдлыг илэрхийлэх аргууд юм аа. Эхнийх нь багийн ажиллагаа альфа бүр амжилттай альфа болгон үнэхээр өөрийгөө зориулдаг бурханлаг сайн дурын хүчрэг багаас шууд хамаардаг. Ийм багийн зарим түлхүүр гишүүд бол хөтчүүд болон хөтлөгч нар юм. Тэд бол альфагийн орой хүмүүсийн хамгийн эхлээд хардаг хүмүүс шүү дээ. Тэд бол даваа гараг бүр альфа эхлэхэд хүмүүсийн төрүүлж хардаг царай төрхүүд юм. Тэд л үчиг гайхалтайгаар бусдыг халуун дотноор урьж эхлүүлэхдээ дандаа хөгжилтэй наргаанч замтай байж тэд л тэр үчийн уур амьсгалыг бүрэлдүүлдэг. Тэгэхээр манай хөтөч хөтлөгч нар багийн үнэхээр маш чухал бүрэлдэхүүн байдаг. Мөн одоо цахим орчинд бол манай IT баг 3-4 сайн дурын багийн гишүүдтэй бөгөөд даваа гарагийн үдшийн цахим альфа дээр тэд маш чухал үүрэг гүйцэтгэдэг. Хүмүүс зөв бүлгийн өрөөндөө орсон эсхийг шалгах, хэрвээ хүмүүс хоцроод ороод ирвэл тэднийг чиглүүлэх, хэрвээ хэн нэгэн ямар нэгэн байдлаар гарчхвал эргээд тэднийг орж ирэхэд нь туслахад бэлэн байх гэх мэт. Түүнчлэн бүх альфагийн хувьд танхимаарч бай, цахимаарч бай, залбирлын дайчид бол маш чухал хэсэг шүү дээ. Тэд сүнсний хүчрхэг суурийг тавьж тухайн үдшийн хамгаалтын төлөө залбирдгийг бид мэднэ. Цаг барих нь маш чухал хэсэг. Энэ бол 2 дахь тим. Ялангуяа одоо цагт ажил сургууль гээд бүх зүйл дээр хүмүүс зүүмээс зүүмийн хооронд амьдарч байгаа шүү дээ. Тиймээс бид альфаг ерөөсөө уйдгартай байлгахыг хүсдэггүй тул цагтаа өөрчлөлт оруулсан. Даваа гарагт 1 цаг хагас болдог. Орой 7 хагаст яг цагтаа тэгээд 9 цагт уралдаад дуусгадаг. Яг цагтаа дуусгах ёстой. Бид хүмүүсийн хувийн цагийг хүндэлмээр санагддаг. Тиймээс бид үнэхээр ямар нэг байдлаар цахим ядаргаанд оруулж тэр нь Есүсийн сайн мэдээг сонсох сонирхол анхааралд нь сөргөөр нөлөөлөхийг хүсдэггүй юм. Сургалт бол 3 дахь Т. Тэгэхээр манай баг бид үнэхээр сургалтанд ач холбогдлогч багийн гишүүдэд бэлтгэхэд анхаардаг. Ялангуяа альфагийн чухал цагууд болох амралтын сургалт болон эдгэрлийн үйлчлэлүүд дээр бага анхаарч бэлтгэснээр л тэд маань энэ цагуудад үйлчилж чадна шүү дээ. Хэрхэн хөгжилдөх цагийг удирдахаас эхлээд хүмүүсийн төлөө залбирах үйлчлүүд бүгд маш чухал. Бэлтгэгдэж байж л тэд итгэлтэй бас бэрхшээл багтаа үйлчилж чадна. Ингэж бэлтгэгдсэн баг л зочидтой хамгийн сайнаар үйлчилж чадна. За тэгээд сүүлийн Т бол шилжилт юм. Бид үргэлж шинэ хүмүүсээ хэрхэн даваа гарагийн альфагаас чуулганы амьдрал руу үр дүнтэй шилжүүлэх арга замуудыг хайсаар байдаг. Нэм гарагийн цуглаан эсвэл дундах ивентүүд, жижиг бүлэг, эсвэл бидний нэрлэдгээр халамжлах бүлэг, эсвэл эрчүүдийн үйлчлэл, эмэгтэйчүүдийн үйлчлэл, орон нутгийн илгээлт гэх мэт шилжилтийн олон боломжууд байдаг л да. Ихэвчлэн бидний сүүлийн альфа буюу 10 дахь уулзалтын өмнө олон боломжууд гардаг. Бидний хэрэгжүүлдэг арга бол зочидтойгоо сайхан ярилцсан шүү дээ. Тэгэхээр бидэнд боломж гарах тэр үед бид хүмүүсээ шилжүүлдэг. Бид тэднийг чуулгантай холбодгоо. За тэгэхээр эдгээр 4 тийг бид альфаг цахимаар хийхдээ суралцсан байгаа. Танд тус болно гэж найдаж байна. Би ч мөн адил танаас хэрхэн альфагаа хийдэг талаар таны видеоноос суралцахыг хүсэж байна шүү. Бурхан таныг ивэг.